Тогсгсон гадна зогсоол хийхсэн юм бол ийгэд байж хэвээр хэвээр хүн оролцохгүй гаднаас өгүүлэхгүй гэсэн олон өөр юм бол байх шүү дээ. Араа давуулчихсан байна. Өөр одоо хүмүүс ажиллаа хийгээд байжсэн. Тэгэл одоо оролцсон шүү дээ. Өөр юм бол байхгүй. Гэхдээ энэ надад юу шүү дээ. Надад аврагын энэ нөгөө гişүний өрөөрөө оруулчихвал болно шүү дээ. Гişүний өрөөрөө. Оруулсан тушаал ирсэн дээ. Эй энэ докторлаараа дамж орж ирэх юм байна. Орох уу? Орохгүй бидний дайсгаа хийчих. Юу хийх вэ? Аа байна. Гэхдээ бид нар танд орохгүй нэг доктортойгоо уулзмаар байна. Одоо энэ хүү мэдээлэл өгөө. Аа. Гэхдээ та нар гараад байна шүү. Энд хүмүүс энэ мэдээлэл бид нар өгөөч. Доктортой гэдэг нь та нар түгэл одоо гараад өгч. Наа чи нэг юм өөр амьдрал сонирм болоод байна шүү. Та аваад аваад. Хани хийх үү? Өөрсдөө нээж гарч. Энэ хүү гэдэг юм байна. Дүү нээж гараад тайлбар өгөө. Ажлаа хийгээл. Би болно. Та бид нэг хүлээлт. Би харин тань хаа яаж ирэх байж болохгүй шүү. Гэхдээ ганцаар ингэж юм уу? Бид бүгдээ л ажиллах юм байна. Оо. Орон нутгийн хүмүүс яг л боломж өг. Угаас өгшөөл нүгэн бүр. Одоо ямар цэслэг хаваа. Тэр юм юм шиг болсон. Яг л цэслэг шатчих дэр нь болчих. Хамт ийм юм аа. Аа атны бүх хүмүүс яаж болох вэ? Шаарлах бол. Бид нар бол зүрх. Болохгүй даа. Бид нар бол зүрх. Энэ нь үлээж ирэв. Тэр дэш орохгүй энэ үлээж ирэв. Би боломж байхгүй энэ жоохон бидний сүмжлэх баг яах вэ? Аа өөр юм уу? Бидний өстөөр бас тоочсон. Тийм үү? Цагдаагийн харуулсан гадтай юм бол гарсан байх. Өндөрсөн. Хуцаа тайлбар нь өөрөөр өөрсдөө хийж байгаа болох юм. Маш оролцох боломж байхгүй гэсэн юм тайлбар өгч чинь. За одоо хөр хамгаалалт гарсан дотор бол юу болж байгаа юм бэ? Өөрөөр дугаараад хэвчээ. Бидний хүн хэлсэн бас. Ямар давд төржилч гэсэн байдлаар ганц ихсэн болж орч чадсан гоо. Гарч. Тэр одоо бас гарч ирэв.